спасибо заново. Не надо оправданий и пустых фраз. Обычно заново, будь со мной. Вы смотрите... Та, гол сайхны галерей шоу гүзэж байна. Энэ шоу нь аз жаргалгүй болсон. Гэхдээ энэ байдлаа өөрчлөхийг хүсэж буй эмэгтэйчүүдийн тухай шоу юм. Би өөрийгөө 3 гэдэг дүн авахыцараа мэдэрч байна. Төслийн эмэгтэйчүүд тэдэнд туслахад бэлэн байна. Бүцэл бүтнэ. Чи зүгээр ч нэг энд ирээгүй шүү, алив хүчтэй. Тэдэнд оролцогчдыг өөрчлөх, өөрсдийгөө хайрлаж сурахад 3 сарын хугацаа бий. Хөтлөгчд маань шинэ оролцогчийн анкетыг харж, тэрнийг төсөлдөө авах хэсгийг шийдэхээр өглөө эрт цуглжээ. Ялив харцгаая. Анжелика. Би 3 хүүхдийн ээж. Миний нөхөр над руу өмнөх шиг галц цогтой нүдээр харахаа болсон. Тэгээд хамгийн аимшигтэн чи өөрийн хайртай эрэгтэйдээ таалагдахгүй байна. Өөрийнхөө төлөө шарин нөхрийнхөө төлөө гэдгийг харж байна. Хин нэгний төлөө өөрчлөгдөх гэдэг үндслэлээр би итгэдэггүй. Зөвхөн өөрийнхөө төлөө өөрчлөгдөх хэрэгтэй. Би өөрийнхөө хүүхдүүд болон гэр бүлийнхнийхээ амьдралаар л амьдарч байна. Би өөрийгөө эмэгтэй хүн гэдгийг мартсан. Өөрөө юу мөрөөдөж байгаагаа ч мартсан. Бид тэрний жишээгээр олон эмэгтэйчүүдэд өөрөөр амьдарч болдог гэдгийг харуулж чадах нь үнэхээр гайхалтай. Тийм шүү. Тийм. Тэр надад өөрийн хүүхдүүдэд зориулж мөн надад таалагдж байна. Тиймээс тусламж хүсэж би та нарт гоо сайхны галерейд хандаж байна. Намайг төсөлдөө аваач. Би тэрнийг төсөлдөө авъя гэдэгт санал өгч. Тийм ээ. Тэгэхээр хоёр гараараа тийм гэлэгт саналаа өгье. Би явлаа. Анжелика баярлсандаа болоод уйлах нь гэдгийг удахгүй мэдээ. Харин одоо бүсгүйтэйгээ илүү татан танилцъя. Намайг Анжелика гэдэг, би 28 настай 3 охинтой. Гэхдээ би өөрийгөө 3 гэдэг дүн авахыцаар мэдэрч байна. Тэрний царайны ямар хөөрхөн байсан тэр хэвээрэл байгаа. Биеийн хэлбэр гэвэл тийм ээ, 3 гэдэг дүн авахаар. Би тэрнтэй шүнийн цэнгэний газар танилцсан. Яг миний хувьд бол би анхны харцаар л дурлсан. Би өөртөө эхнэр хайж байсан ч юун төрөнд хүүхдийнхээ ээж болох хүнийг хайж байсан. Ингээд би нөхөр том охинтой болсон. Анжелика 2 дахь удаага жирэмсэсний дараагаар жин нэмж ихэлсэн. Оролцогч маань идэх дуртай тул энэ асуудал улам хүндэрсэн. 3 хүүхэдтэй болохоор би үргэлж яруу сандруу хаалладаг. Манайх дандаа амттай хоол ихэр хийж иддэг. Борш, олон төрлийн пирожки, кекс. Өнөөдөр бид өглөөний хоолндоо бань шийдсэн. Өнөөдөр орой дахианы мөчийг төмстэй жигнэн. Оролцогчийн маань илүүдэлж өөрийнх нь санааг зовхоос илүүтэйгээр нөхрийнх нь санааг зовоож байна. Чи хизээ турах гэж байна, чи хизээ өөрчлөгдөх гэж байна гэж байнга л асуудаг. Тэр энийг шууд л нээлттэй бусдын өмнө ярьдаг. Өөрийнхөө эцэг гэхийн өмнө, миний эцэг гэхийн өмнө, найзуудынхаа өмнө тэр ийм л хүн. Би өөрөнд тасчихсан. Би угаасаа тэрний сэтгэлийг хөндгөл зоригтой байсан. Тиймээс л би эдгээрийг ярьдаг. Заримдаа хайрлаж хэлнэ. Миний усны үхрэхэнч гэх юм уу? Центнер миний хөвсгөрхөн ийм байдлаар маш олоодаа хилдэг. Бид үүнд нь аль хэдийн тасчихсан. Эмэгтэй хүн бол эрэгтэй хүний гоёл. Эмэгтэй хүн хөөрхөн биш, тарган бол эн чин гоёл биш болчих шүү дээ. Тиймээс би өөр гоёл хүсэж байна. Тэр маань маш сайн хүн. Би тэрэнд маш их хайртай. Гэхдээ тэр харснаа шууд ярьчихдаг хүн. Илүүдэлж юм болон нөхрийнх нь хэлж байгаа үгс оролцогчийн маань өөртөө итгэх итгэлийг унтрааж байна. Би өмнө нь гоёмсог торгон халаад өмсөх дуртай байсан. Нэг иймэрхүү. Харин одоо сулвтар унтлагын хувцснууд. Иймэрхүү. Дотн харилцаанд ороход тийм ээ, гэрлээ унтраа, эсвэл ингитик гээд. Тэгэхээр өөртөө дутагдaltaй тал байна гэдгийг ойлгоод байгаа юм. Өөртөө улам итгэх итгэлгүй болж байгаагаас болж Анжелика өөрийн тачаангүй байдлаа алдаа зогсохгүй өөрийн сонирхлоож алдсан. Өмнө нь би дуулдаг байсан хүмүүс бүр намайг гоё дуулдаг гэж хэлсэн. Гэтэл одоо миний хоолоо эрэгтэй хүний хоолой шиг л санагддаг. Би өмнө нь дуулаачийн эсвэл жүжигчний курсад явахыг мөрөөддөг байлаа. Нөхөр маань миний бодож байгаагаар тэр яах гэж байгаам шал балаа юм ярих юм. Чамд ямар хэрэгтэй юм гэж хэлэх бах. Тэгээд л тийм ээ, энэ надад хэрэггүй байхаа гэж боддог. Тэр энэ болгонд миний бодлыг маш сайн тусгадаг. Би болон эсвэл болохгүй гэж хэлхийг хүлээдэг. Өөртөө нэг зүйл бий болоосаа гэж мөрөөдөж байна. Миний амьдралд миний л хүсэж байгаа нэгч болов зүйл бий болоосаа гэж хүсэж байна. Тэнд миний нөхөр хүүхдүүд байхгүй тийм газар. Би тэд нарт хайртай. Гэхдээ би өөрөө өөрийгөө маш гүнзгий болчихсан байна. Миний гих нэгч зүйл алга, хувийн орчин ч байхгүй. Нөхөртөө зориулж өөрчлөгдөх үү эсвэл өөртөө зориулж өөрчлөгдөх үү? Үүний хариултыг Анжелика төслөөс олохыг хүсэж байна. Өмнө нь би 100% итгэлтэйгээр би өөрийн гэсэн зан чанартай хүн болгоныг бишрүүлсэн. Бусад хүмүүс тэрний бодлыг сонсдог. Тим эмгтэй болохыг хүсэж байна гэж хэлж чадах байсан. Гэхдээ одоо бол би
Мэдэхгүй юм. Яг одоо бол би тэрэл намайг бишрээсэ гэж хүсэж байна. Өөрөөр хэлбэл нөхрийнхэн ард байж би яг яаж зүгээр хэлэхээ мэдэхгүй байна. Тайлбарлахад маш хэцүү юм. Өөрийн сэтгэлийг зовоож буй бүх асуудлаа цэгцэлэхэд оролцогчд маань 3 сарын хугацаа байна. Харин одоо тэрнийг сайхан мэдээгээр баярлуулахар гэрийнхэн нүдэндээр Лёша аль хэдийнэ иржээ. Бид орлоо. Анжелика тэрнийг хараад ямар хариу үйлдэл үзүүлэх бол? Анжелика, сайн байна уу? Би танай хажуугийн хашааны хүн байна. Энэ цэцгийг танд таныг төсөл давлаа. Баяр хүргэе. Би үнэхээр шоконд орлоо. Миний галт тогонд алексей эгөөдийн орж ирлээ шүү дээ. За, дайж үзтээ. Баярлалаа, үнэхээр нэр төр хэрэг. Би яаж ухаан алдчихаагүй юм бүү мэд итгэхийн аргагүй бүр цэцэг авчирсан. Би цэцэг аваагүй удаж байна. Тиймээс энэ үнэхээр үгээр хэлхийн аргагүй байна. Та яаж байна? Мэдгүй. Одоо бол сэтгэл хөдлөж байна. Одоо бол би итгэж байна. Би чадна. Би өөрчлөгдөж чадна. Та маргаашнаас эхлээд эрүүл тэнцвэржүүлсэн шим дижилийн зөвлөгтэй уулзаж байх болон заяа юу. Та нөхөртөөгөө хүсэл зоригоо нэгтгэх цэгүүдийг олж чадна гэдэгт итгэж байна. Тэгээд эцэст нь танаа нөхөр Анжелик чи гайхалтай бат бөх тав гэлсэн дүнг авч байна гэж хэлнэ. Миний бодлоор нөхөр маа надад дахин дурлна. Өмнөх шиг над руу гэрэлдсэн нүдэрээ дахин хардаг болно. Яг анх яаж хардаг гэсэн шиг 6 жилийн өмнөх шиг. Өөрчлөлтийн эхний алхам бол жингээ засах. Үүнд оролцогчд маань Herbal Diet Nutrition-ийн шин тэжээлийн зөвлөх туслах болно. Би аль хэдийн өчигдрөөс бэлдээд эхэлчихсэн. Тэсийн ядах хүлээж байл. Анжела, сайн уу? Сайн уу? Суугаарай. Танилцъя. Намаг Лиза гэдэг. Тэгээд ойрын 3 сарын хугацаанд би чиний шин тэжээлийн хувийн зөвлөх байх болно. Маш сайхан харагдаж байна. Маш өнгөлөг. Би чамд хэрхэн зөв хооллохыг, өөрийгөө сайхнаар мэдрэхийг, жингээ хэрхэн засахыг заана. Тэр маш их сандарч байсан, мөн санаа зовж байсан. Чиний бодлоор жин нэмэх болсон шалтгаан чинь юу? Мэдхгүй, явандал жин нэмчихсэн. Баг багаар эхэндээ жин нэмснийг анзаардаг байсан. Дараа нь би зүгээр л анзаархыг хүсээгүй. Чи өөрийнхөө жинг мэдхүү, жин дээр гардаг уу? Сүүлийн үед энийг хийхийг хүсэхгүй байгаа. Би ер нь жингээ гаргаад хайчихсан. Яагаад гэвэл алив жин дээр зогсдог. Алив чиний жин хид байгааг харъя гэдэл. Би энийг харахыг хүсэхгүй байна. Чи өөрийн жингээ хасах оролдлогуудыг хийж эснэ үү? Тийм ээ. Би боломжтой бүх хоолны дэглэмийг барьж, жимсгэн идэж, бэлдэмлүү дууж эсэн. Чи өдөртөө юу идэдэг вэ? Ер нь бол манай гэр бүл амтархан хооллох дуртай. Энэ зүгээр ч нэг төмс биш. Бид махтай төмсний бинт дуртай, нэмгэн бин, гурилан бүтээгдэхүүн дуртай. Юуны төрөнд бүсгүйг танита гэх тусгаад хөрөмжн дээр химжиж байна. Уг төхөрөмж нь бие махбодийн 9 үзүүлэлтийг харуулдаг. Үүнд биеийн жим, биологийн нас, өөхний эхлэх хувь, булчингийн масын эзлэх хувь багтана. Энийг хажуунаас хараад хүмүүс юу гэх бол нөхөр минь яаж харах бол гэдгийг би төсөлж чадахгүй байна. Маш их хүртэ байна шүү дээ. Би одоо энийг л бодож байна. Өнөөдрийн байдлаар чиний жин 78 кг 300 г. Яаж ингэж болох юм бэ? Өөрийгөө яаж ингэж сул тавьж болж байна? Энэ маш аимшигтай. Юутай ч харьцуулшгүй. Үнэхээр амар. Яг ойлгох гэж байгаа юм шиг байдалтай байсан. Санаа зовх хэрэггүй дээ. Санаа зовх хэрэггүй. Бүх зүйл сайхан болно. Тийм их байна. Тийм ээ, тийм их тоо. Гэхдээ би чиний хажууд байна. Би чамд туслана. Битгий санаа зов. Алчуур. Сэтгэлээр унах хэрэггүй дээ. Ус авах уу? Зүгээр үү? Тийм ээ. Би одоо байгаа гих шиг байхыг хүсэхгүй байна. Анжелика сэтгэлээр унжихыг хараад би мэдээжийн хэрэг тэрний сэтгэлийг сэргийхийг хүсэж байна. Одоо би чамд хэрхэн ажиллах тухай тайлбарлая. Нэгдүгээр, бид өдөр бүр манай эрүүл амьдралын хэм маягийн хөлөвт уулзах болно. Энэ бол шин тэжээлийн талаар мэдлэгтэй болохыг, өөрийгөө сайхнаар мэдрэхийг, сайхан харагдахыг, өөрийн идэвхтэй байдлыг нэмэгдүүлэхийг хүссэн хүмүүсийн цуглддаг клуб байгаа юм. Тийм ээ, тэр өөртөө маш ихэлтэй ярьж байсан. Тэрнийг ямар харагдаж байгааг дүгнэж үзэхэд би ч гэсэн тийм болохыг хүсэж байна. Хоёрдугаар чухал алхам гэвэл бид хоолтын тэмдэглэл хөтлөх болно. Идлээ, бичлээ, хөнгөн хооллоо, бичлээ. Бид чиний хоолтыг өглөөнөөс эхэлж өөрчилнө. Өглөөний хоол гэдэг бол маш чухал хооллолт. Өглөө чи юу идсэн чиний өөрийгөө мэдрэх байдал төдийгүй чиний сэтгэл санаанд нөлөөлж эхэлдэг. Тиймээс жингээ хасах хөтөлбөрийн нэг бас нэг бүрэлдэхүүн хэсэг бол хооллолтод Herbal Life Nutrition бүтээгдэхүүнийг нэмэх юм. Нэгдүгээр энэ бол алоэ юм да. Тэрээр хоол боловсруулалтын системийг дэмжиж, ачааллуулж өгдөг. Хоёрдугаар бүтээгдэхүүн бол ургамлын цай. Тэрээр бидэнд ирч хүчийг өгс сэргээдэг. Үүнээс гадна бие махбодд антиоксидант үйлчилгээ үзүүлдэг. Мөн гуравдугаар бүтээгдэхүүн бол уурга амин дэмий коктейл. Энэ бол жин хасах хөтөлбөрийн үндсэн бүтээгдэхүүн. Тэр нь таалагдах болов? Таалагдана. Таалагдахгүй байхын аргагүй шүү дээ. Маргаашнаас эхэлэх үү? Билнэ үү? Билээ. Сайн байна. Баг зэрэг эргэлзээ байсаар л байна. Бүтэхгүй бол яах вэ? Гэхдээ миний ихэнх хэсэг
бүтнэ гэдэгт итгэж байна. Анжелика дараагийн өглөөг Herbalife Nutrition-ы коктейлийг бэлтгэснээр эхлүүлсэн. Шоколадын амттай коктейл хийсэн, яг л шоколадтай адилхан амттай мэдхгүй юм. Надад маш их таалагдж байна. Амралтын өдрүүд бүрээр бид хүүхдүүдтэйг хаа нэг тийшээ гарах хөгжилтгийг хичээдэг. Байнга л ямар нэгэн хортой хүнс зайрмаг белуу зэргийг худалдаж авдаг. Одоо бол би хоолны гормоо нарийн барьж байгаа, бие барьж чадсан. Өөртөө зөвхөн ус худалдаж авсан. Хөлөө дагуулад зүүн гараа аль болох доошлуулаарай. Баруун гарлууга дээш хараарай. Тултлаа доош нь яв. Хүү эвдэрлээ шүү болно. Маргааш би Машатай зураг авалтанд орно. Шорт, бариун өмд, юбг, үсгээтэй гутал авч ирээрэй гэсэн. Тиймээс би намайг юу хүлээж байгааг таамаглахад ч хэцүү байна. Оролцогчийн дараагийн даалгавар бол өөртөө ихтэлтэй тачаангу болох. Энэ тал дээр оролцогчд туслах санааг Маша аль хэдийнэ олсон. Анжелика танилцаараа, энэ бол Андрей. Маш таатай. Андрей, энэ бол Анжелика. Анжелика энэ чиний багш. Тэр юу бодож олсон бол гэдэг нь надад сонирхолтой байна. Явц дундаа чи бүгдийг ойлгох байх гэж бодож байна. Санаа зовж байна уу? Маш их. Тэр аль хэдийнэ одоо ямар нэгэн зүйл болох гэж байна гэж бодож байсан. Сая болсон зүйл болно гэж огт бодоагүй. Өнөөдөр бид Бачата гэдэг нэртэй бүжгийг сурнаа. Би цочролд орсон. Би тэрэндээ бүжиг гэж юу болохыг яаж бүжгэлхийг тайлбарлаж эхэлсэн. Ийм нэгэн гурван алхмыг хийхийг оролдоцгоё. 1, 2, 3, пауз. Миний бодлоор бүжиг бит хоёр хоорондоо огт авцалтаагүй. Ийм дүгнэлт гаргахад эрт байна шүү. 5, 6, 7, 8. Би өмнө нь хизээч бүжгэлж байгаагүй хэцүү юм аа. Зүгээрээ, маш амархан. Мөсөн дээрх үнэ шиг л байлаа. Тэр үед би өөрийгөө ийм л байдлаар мэдэрчээсэн. Хөлөө нугллаа, зэрэгцүүлж тавилаа. Тэгээд муурны хөлшиг баг зэрэг нугласан хөлөөрөө алгаад эхлэн баг зэрэг ичиж байна. Бие барьж байна. 1, 2, 3, цэг. 5, 6, 7, цэг. Модон гихүү өөр юу ч гэдэг үлээд. Бүжиглэх эсвэл хөдлөх зориг дутагдаад байна. Анжелика ихэд бие барьж байсан тул Андрей яг жинхэнэ эр хүн шиг бүгдийг гартаа атгасан юм. Энэ хосын бүжиг тул хэн нэгэн тантай зогсоно. Энэ бол бүжигийн стандарт зовсолт байгаа юм заа юу. Гараа яг энэ тавь шүү. Алхалтын суур техникийг тэр сурсан. Тэгэл ер нь бол тэр ойлгож эхэлсэн. Баг зэрэг тайвширсан. Яг тэр үед болж эхэлсэн. Үнэхээр гайхалтай. Надад далууч бэлгэлсэн мэт. Тэнд миний тачаангу байдал хаа нэгтээ гадагшаа цохиж байсан. Бүжиг бол маш сайхан, үзэсгэлэнтэй болсон. Ихэнх хүмүүс сарын дараа л сурчдаг. Би тийш ороод маш сайхан бүжиглэж байгаа хосыг олж харсан. Энэ маш дог санаа байсан. Үнэхээр магадгүй надад хэрэгтэйсэн зүйл энэ бах. Чамд хаа нэгтээ чи тачаангу биш гэж хэлсэн. Бүжиг бидэнд бие сулдаж тайвширхад маш их тусалдаг. Өөрийн тачаангуй өөртөө ихтэй байдлыг эргэн олоход тусалдаг. Чи өгт өөр ертөнцид нэвтэрдэг. Ашгүйнийг миний толгой гэртээ биш өөр хаа нэгтээ байсан. Мэдхгүй юм аа, үнэхээр дог байлаа. Өөрчлөгдөхөд сайхан байна. Гэхдээ миний толгойд сэтгэлгээ бүрэн өөрчлөгдөөгүй хэвээрэл байна. Биний газраас хөдөлсөн би арай илүү үдсэглэнтэй болж байна. Гэхдээ бүрэн өөрчлөгдөж чадаагүй л байна. Энэ дөнгөж ихний алхам байлаа. Гэхдээ цаашид бүх зүйл Анжеликагаас өөрөөс нь шалтгаална. Би бодсон болгондөө хүрэхээр үргэлжлүүлэх урам зориго нэмлээ. Өнөөдөр Анжелика өөрчлөгдөх бас нэгэн алхмаа хийлээ. Тэгвэл энэхүү сургалтын дараа бүсгүйд маань ямар сэтгэгдэл төрсөн бол? Би бүжиглэж чадна гэж хизээч төсөөлж байгаагүй. Би өөрийгөө модон бүжиг надад тохирохгүй гэж боддог байсан. Тэгэд бүжиглээд үзсний дараа бас багч гисэн болж байгааг хараад үнийг хэлэхэд би дахиад оролдоод үзэхэд ч бэлэн байна. Утгагүй манаа нөхөр томилтоос ирнэ. Би тэрнийг маш их санаж байна. Би тэрнийг ямар нэгэн байдлаар гайхшруулмаар байна. Гэхдээ миний бие галбар өөр ямар нэгэн гинтийн бэлэг тарахан бэлэн биш байна л да. Болох хэсгийг мэдэхгүй байна. Гэхдээ би хичээнэ. Өнөөдөр баг зэрэг сэтгэлээр унсан байдлаар бичлэгээ хийж байна. Яагад гэвэл миний жин нэг хэвэндэ байгаад удаж байна. Тиймээс сантиметрууд багасаад байна. Гэхдээ жин дээр зогсоод чинь хассан тоог харуулт сэтгэл маш сайхан болдог. Гэтэл баг зэрэг наан цантай нэг л тоогоо хараад байхаар маш ихээр сэтгэл гонсоож байна. Би яг үүнтэй зураг авалтанд орно. Би тэрний өмнө бүтлгүйтхгүй тулд өөрийгөө ичгүүртэй байдалд оруулахгүй тулд тэнд бие хэрхэн авч явахыг мэдэхгүй байна. Ийм хүнтэй танилцсан гэдэг үнэхээр сайхан гэсэн ч маш их сандарч байна. Анжелика өглөө студид ирсэн. Өглөөнөөс л сэтгэлээ бэлдсэн. Өөрийн гэсэн хүлээлтийг бий болгоод атсан. Гэхдээ л маш их сандарч байсан. Яг Алёшатай уулзна гэдгээсээ санаа зовж байсан. Яагад гэвэл тэр агуу хүн шүү дээ. Амьдралдаа маш олон амжилт гаргасан. Гэтэл би гэж нэг энгийн
Харахан тураачгүй. Анжелика, чи хаана байгаагаа ойлгож байна уу? Хараад чамд багч гисэн таамаглал төрсэн байх. Өмнөх удаа бүжиг байсан, одоо энэ удаа юу байна? Тэгэхээр энэ бол фото зургийн студ. Тэгээд бид чамайг өөр талаас нь нэхийг оролдоно. Өөрийгөө өөр талаас нь харах боломж. Зайлв хэлцгээе, хувцас солироо. Бэлэн болоод эндээ буцаад ирэхийг чинь хүлээж бай. Алексей намайг хувцас солихоор биш, бараг хувцас тайлахаар явуулсан. Үнийг хэлэхэд би бараг л гацчихсан. Тийм ээ, тийм, тийм. Чи бэлэн болчихсон уу? Тийм ээ. Жакетаа үлдээхийг зөвшөөрсөн нь сайн хэрэг болсон. Хүрээ дэрэлдээ алива. Бидхээ. Сергей сайн залуу шүү. Тэгээ дараа нь ингээд тэгээд бүх зүйл сайхан болно сая. Алексей намайг зурагчнтай танилцуулсан. Зурагчин хүн нүүрний зураг эсвэл өөр ямар нэгэн юмны зургийг дарч чадна. Гэхдээ ийм зураг авалт байна гэж би төсөөлөггүй. Юр уусан байсан. Энийг би огт таамаглаж чадхааргүй байсан. Мэргэжилтний гард өглөө хинээс ч санаа зов хэрэггүй шүү заяа. Ингээд ингээд хөдөлгөөн тавиагараа. Тэгээд л зургуудаа гараа шүү дээ. Зайл амжилт үзээ. Бүтээлч үйл явцад саад болохгүй тулд Анжеликаг би зурагчнтай ганцаар ангийн үлдээсэн. Та бүхний аль хэдийн таамагласанчлан Лёшо Анжеликад нэг стилийн зураг авалт хийхээр бэлтгсэн. Бусгүй мань өмнө огт хүнч бэлэн байгаагүй. Ичиж байсан маш их. Би өмнө нь гоёмсог торгон халаад өмсөх дуртай байсан. Харин одоо сулавтар унтлахын хувцаснууд. Дотн харилцаанд ороход тийм ээ гэрлийн унтраа эсвэл инктик гээд тэгэхэр өөртөө дутагдaltaй тал байна гэдгийг ойлгоод байгаа юм. Өгз гарагш чи сууж байгаач гэсэн өгз гарагш нь болгоод нуруугаа баг зэрэг хат ойлгоно. Чи чинь бүсгүй хүн. Зураг авалт гэдэг бол тэр дундаа нийв стилийн зураг авалтанд зүгээр л зураг авахыг хэлэхгүй. Энэ нь илүү сэтгэлзэн хувь нөлөөлдөг. Хэрвээ зурагч нь сайн бол тэрээр бүсгүй үнэхээр гоё харагдул чадна. Ингээд хов хүний үнэлэмж илүү нэмэгдүүлдэг. Эхэндээ маш эвгүй байсан. Хувцсаа тайлаад энд ирнэ гэдэг санаа зовоод биеэ суллаж чадахгүй байсан. Биеэ хаах гэж хичээх хэрэггүй. Цих байгаарэ. Толгойгоо баг зэрэг доош. Зурагчин байнга л биеэ суултаа өөрөөр бай гэж хэлсэн. Гэтэл би нэг л эв хавгүй мэт өөртөө санаж байсан. Анжелика их ичиж биеэ хааж хавчиж байсан. Магадгүй зурагчин тэрэнд бэлдсэн өөр дүр төрхөд Анжелика илүү тухтай байна бах. Алив тэгэр байна. Сэтгэл хангалуун бус байгаа царай гаргах хэрэггүй заа юу. Алив хичээгрээ. Зураг авалтад дунд орох үед тэрээр тэрний хинч ийм тийм гэж хараагүй зүгээр зураг авахулган л чухал юм байна гэдгийг ойлгосон. Тэр илүү чөлөөтэй болж нээгдэж эхэлсэн шүү. Энэ дүр төрхтөгөр илүү сайхан зурагнууд авахулсан. Дараагийн хэсэг рүү ороход бэлэн болсон байна. Алив тэгэр байна. Юу гэж баг зэрэг ам ангаач. Болж байна. Би бүр энэ бүх зураг авалтанд орсон байсан. Энэ бүх хувцс дүр төрх үнэхээр даг байсан. Би тайвшраад үйл явцаас өөрөө таашаал авч эхэлсэн. Би удаан хүлээсэн. Зовоод коридороор нааш цааш шалхаж байсан. Хэсэг хугацааны дараа зураг авалт дууслаа. Лёшо студид буцаж орж ирсэн. За зураг авалт ямар байв та? Маш гоё юм байна. Би бүрэн тураагүй байгаа ч гэсэн үнэхээр сайхан байна. Аль хэдийн гой зураг гарсныг харсан. Баясгалантай шинж тэмдгүүл илэрч байсан. Энэ нь бүгд бүтэмжтэй сайхан болсон гэдгийг илтгэж байна. Энэ зураг авалт маш их туслалаа. Би ер нь үдсэглэнтэй. Одоохондоо байсаар байгаа хасах зайшгүй хэрэгтэй энэ хідэн илүү дэл килограмтай байсан ч би тачаангүй харагдаж чадна гэдгийг мэдрүүлсэн. Энэ бүгдээс үл хамааран би үнэхээр үдсэглэнтэй юм байна. Тэрэнд ийм зураг авалтууд олон хэрэгтэй. Тэрнийг ийм зүйлүүрөөр албадаад ч хамаагүй явуулах хэрэгтэй. Гэхдээ миний бодлоор сая гайхалтай ажил хийгдлээ. Зураг авалт эхлэхэд хөшөөн байсан ч төгсгөлт нь Анжелика илт баяртай байгаа нь харагдсан юм. Тэгээд эцэст нь өөрийгөө тачаангүй гэдгийг мэдэрсэн. Торг, маск, орчин маш гайхалтай байсан. Би энэ өдрийг хизээч мартахгүй байх. Би ийм зураг авалтыг мөрөөдөж чадахч амьдралдаа өөртөө хизээч зөвшөөрөхгүй байсан ба. Би юу хийхээ мэдэхгүй энэ бүтэн 7 өдрийн хугацаанд миний жин зогсон байдалд орсон. Энэ намайг үнэхээр сэтгэлээр унгаж байна. Ингээ санаа зовох хэрэггүй. Чи өөрийн нөхцөл байдлаа санаж байгаа тийм биз дээ. Дөнгөс саяхан хүүхэд төрүүлсэн тийм үү? Тиймээс чиний хувьд дааврын өөрчлөлтүүд гарч байгаа. Энэ үед жин хасна гэдэг амаргүй, бас хурдан үрдүнд хөрөхгүй. Чи маш сайн ажиллаж байгаа. Чиний тойргоос ямар сайхан хасагдаж байгааг хара л да. Би махадтай шинэ хооллож, шинэ бодисын солилцоонд тас хугацааг өг. Өөрөөр хэлбэл хугацаа хэрэгтэй, яарах хэрэггүй. Машинда өдрийн хоолоо идэж байна, бараг л зуршил болж байна. Өнөөдөр миний хөнгөн хооллох өдөр. Хоол идэхийг хүсэхгүй байна. Би аз жаргалаар дүүрэн байна. Лиза над руу залгаад бид маргааш уулзна гэж хэлсэн. Бидний уулзалт энгийн болсон орчинд болно. Тиймээс тэнд бид юу хийхээ мэдэхгүй байна. Гэвтэл сонирхолтой байна. Маргаашийг хүлээж байна да.
жду завтра. Оролцогч маань аль хэдийн сар хагасын хугацаанд Herbalife Nutrition бүтээгдэхүүний тусламжтайгаар жингээ хасаж байгаа. Бас спортоор хичээллэх болсон. Тэгвэл явцын үр дүн гаргах цаг нь болжээ. Сайн уу Анжелика? Сайн уу? Гоёмсог харагдаж байна. Баярлалаа. Лиза бид хоёр ойр ойрхоо уулздаг. Байнгын холбоотой байдаг. Би эрүүл амьдралынхаа хэв маягийн клубт ойр ойрхоо очдог. Энэ нь миний хувьд зөвхөн дасгал хийх зөв эсвэл буруу хоолсон эсгээ шалгуулах биш. Харин сэтгэлээсээ ярилцах мөч юм. Чиний хувьд энэ сар хагасын хугацаанд хэрхэн өөрчлөгдөв? Ер нь бол би өөртөө сэтгэл хангалуун байх болсон. Би талант хараад баярладаг болсон. Амьдрал эрс өөрчлөгдсөн. Би өмнө нь өдрийг хүүхдүүдтэй анхаарал хандуулж эхэлдэг байсан. Тэгвэл би одоос ирээд зөвхөн өөртөө анхаарал хандуулж өдрийг эхлүүлдэг болсон. Хүүхдээ төрүүлснээс хойш хэр хугацаа өнгөрч байгаа вэ? 1 жил 3 сар. Бүсгүй маань төрөлтийн дараа эргэн сэргэж байна. Би ийм ах хойд нь бүрэн өөрчлөгдөж байгаа. Чи хэдэн килограмм жинтэй ирсний санаж байна уу? 78 кг 300 грамм. Тэгээд бид хоёр өнөөдрийн байдлаар 5 кг 400 грамм хассан байна. Тэгээд энэ яг чиний хувьд энэ цаг үед гайхалтай тоо. Анхдагч энэ тим чих биш үеийн харгалзан үзвэл энэ үр дүн нь баг багаар аажмаар жин хасч буй хэвийн процесс байна. Танаа нөхөр ойр ойрхон тамилтаар явдаг. Тэр тамилтаас ирээд чамаас юу олж харсан бэ? Тэр тамилтанд яваад нэг сар болсон. Тэгээд ирээд тийм ээ аль хэдийн үр дүн гарсан байна гэсэн. Харин чи ямар үйлдэл хийсэн? Вау, би вау, супер тансаг сайн байна гэсэн хариу үйлдэл хүсэжсэн. Чамайг хоол хийх дуртайг би мэднэ. Herbalife-ийн бүтээгдэхүүнээр кекс хийж идсэн, бас хучмал хийж идсэн. Бид одоо манай жорын номноос харж байгаа царцаамаг хийх болно. Herbalife Nutrition гайхалтай жорын ном. Амттан, тесерт, шүлд, царцаамаг, смути, шүүс гээд маш олон тооны жор байгаа. Бид шоколадны амттай коктейлийг хэрэглэн. Чи дуртай юу? Тийм ээ, миний дуртай шоколад. Нерно, шоколад ус байна л. Би ч гэсэн шоколадтай дээ хамгийн дуртай. Бид заавал уурга нэм. Бидний тоор байна, бидний гадил жимс байна, кокс. Кокс нь дуртай юу? Тийм ээ. Блендертэй хийн. Хэмжигч хаалбараа 3 их хүн 1 порц үсттэй. Хий дэгшгэл тийм ээ. Тэгээ 2 хаалбаг уурга. Гэртээ байгаа юм шиг л тухтай байна. Лиза ус миний хажууд бүх зүйл сайхан байна. Гадил жимсээ маш нэмгэн хэрчин. Тэгээд яролтон тавиарай. Хараарай бид стаканда ингэ дүүрэх хэрэгтэй. За боллоо. Бүх процессыг зөвхөн таашаал авч ирсэн. Сайхан харагдаж байна. Царцаамгаа хөлдөгчөнд 30 минут байлгаад амсаж болно. Үгээр хэлхий аргагүй амттай. Үнэхээр амттай байсан. Би өөрийгөө эрхлүүлэх шинэ хоол энэ байх болно. Хийхэд хэцүү зүйл огт байхгүйч маш амттай. Дахиад идэж болох уу? Болно болно. Тэглгүй яах вэ? Үнэхээр амттай. Тэгвэл чамайг эрүүл амьдралын хэм маягийн клубтэй хүлээж бай. Тэгье. Бид тэмрэлт хэрэгтэй. Лиза та өдрийг өнгөрлөлээ. Тэр миний хувьд зүгээр нэг зөвлөх биш. Тэрнээс ч илүү дотн найз. Хизээч туслахад бэлэн байдаг хүн болсон. Хүмүүс намайг маш сайн турсан байна гэж хэлсэн. Гэхдээ манай нөхөр хараахан болоог байна гэсэн. Жим бурхан зогссон. Одоогийн үр дүн минь надад хангалттай байгаа ч боломжтой бол илүү үр дүн гаргахыг хүсэж байна. Хөөх, чиний гэдс ямар их багсаа вэ? Бурхан минь гэж. Би эсэргээр байгаа их гэж бодож байла. Гоо бүсгүй минь. Үгүй ээ, бүсхийгээрээ 2 см сайн байна. Баяр хүргэе. Энд ч гэсэн хасагдсан байна. Миний хувьд машата уулзна гэдэг хүсэн хүлээж буй мөч. Надад урих тавьсан гэж бодохгүй. Тэнд юу ах бол маш сонирхолтой байна. Төслийн хугацаанд Анжелика жингээ хассан. Өөрийгөө илүү тачаангүй гэдгийг мэдэрч өөртөө илүү итгэлтэй болсон. Тэгвэл одоо сонирхол байхгүй гэх нэг л асуудлыг шийдэх үлдлээ. Ийм л шалтгаанаар Маша тэрнийг вокалын хичээлд урьсан юм. Тэр аль эрт оюутан байхдаа дуулдаг байсан. Сайн уу? Чамтай уулзах таатай байна. Би ч гэсэн. Танилцаарай. Энэ бол Евгения. Тэрээр вокалын багш. Маш таатай байна. Энэ бол Анжелика. Чи хийж чадна гэдэгт итгэлтэй байна. Өөрчлөгдөх нь сайн ба юун төрөнд өөрийнхөө төлөө өөрчлөгдөх нь маш чухал гэдгийг санаарай. Хичээлийн үеэр би хажуунаас ажиглаж байна. Мэдээж хэрэг би энийг дотроо мөрөөдсөөр удаж байна. Гэхдээ өөрөө хийхээ сайсаар байна. Халалт хийж эхэлсэн. Хамрын гүр дууг мэдрэхээр баг зэрэг дуу гаргаарай. Тантай хамт уу? Тийм ээ, мэдээж хэрэг би тань туслана. Би хийснийг шууд л хийж чадна гэж санагдсан. Баг зэрэг дээшээ. Тэр маш сайн байсан. Гайхалтай, ийм их завсарлага авсан гэхэд тун дажгүй юм шүү. Баярлалаа, маш таатай байна. Бэлтгэлд усаад багш тэрэнд дуу дуулахыг санал болгосон. Бүх зүйл биднээс өөрсдөө шалтгаална. Энд дуу яаж вэ?
Дуу бол сонирхолтой байна. Би дуулж чадах хэсгийг мэдгүй. Чамайг би өөрөөсөө таашаал аваасаа. Өөрийнхөө дуулалтаас хамгийн сайхан бүхнийг мэдрээсэй гэж хүсэж байна. Чи дуулаагүй уудсан. Тэгээд эцэст нь чиний мөрөөдөл биелж байна шүү дээ. Би дуулахаас ичиж байсан. Эвгүй харагдаж байгаах гэж бодогдсон. Ничего в мире нет такого, что не подвластно было б нам. Миний бодлоор тэр бараг дууны үгийн утгыг бодоогүй зүгээр л дуулж байсан. Одоо чи өөрөө дуулаад үзээч тийх үү? Оролдоод үзье. Гайхалтай. Тэр сандарч байсан. Миний бодлоор би бараг ичээд байсан байх. Арайчтай. Ээж минь гэж. Боллоо. Би чадахгүй байна. Чадахгүй байна. Бүр тамшиг л байна. Тэр буруу алхам хийхээс айж байсан. Өөрийгөө тухгүй байдлаар мэдрээд байсан. Дууны үгийг энд үлдээчихье. Гэхдээ тийшээ битгий хараарай. Үгний утгыг мэдрээрэй. Яг одоо бүх зүйл надаас шалтгаална. Все зависит от нас самих. Все зависит от нас самих. Ничего в мире нет такого, что не подвластно было нам. Все зависит от нас самих. Все зависит от нас самих. Ничего в мире нет такого, что не подвластно было б нам. Сочиняй, удивляй, удивляйся, люби. Без сомнения встречай повороты судьбы. Смысл жизни ищи и в сомнениях любых. Помни, что ты сильнее, сильнее, сильнее любви. Дуусахгүй маш удсан гэхэд үнэхээр сайн дууллаа. Эхний удаа гэхэд өнөөдөр хангалттай сайн дууллаа. Юу болчих вэ? Чи сайн байлаа. Чичирч байна. Ямар амар байваа. Гэхдээ маш тоог байлаа. Маш сайн дууллаа. Чи мундаг байлаа. Баярлаа. Би ихэд биширсэн. Тэр чин сэтгэлээсээ дуулсан. Тэр нь дүүрт нь таалагдаад сэтгэл зүрхээ шингээсэн. Хэсэг хугацаанд би өөрийгөө мартсан байж. Миний нөхөр юу хүсэж байна, хүүхдүүд юу хүсэж байна гэсэн бодлоор л амьдарч байж. Гэтэл би бас байгаа шүү дээ. Өөрийгөө олоход та нар надад тусалж байна. Өдөр ирэх тутам би улам бүр нээгдэж байна. Би аль хэдийн өөртөө илүү сайхан харагдах болсон. Маш тог. Миний амьдралд өөр сайхан зүйл тохиох эсгийг би сайн мэдгүй л дээ. Гэхдээ үнийг би хизээч мартахгүй. Миний биелээгүй мөрөөдлийг бодит байдал болголоо. Бүр 3-р удаага. Энэ бүгдийг яаж хийгээд байгааг нь би мэдэхгүй юм. Яад гэвэл би та нарт өөрийн нууц мөрөөдлөө хэлж байгаагүй. Магадгүй бага сагаар санаагаа битүүхэн илэрхийлсэн бах. Гэхдээ үнэхээр сайхан байна. Үсгийгөө газар тавиарай. Болж байна. Сайн болж байна. Гайхалтай. Одоо гараа дээш нь. Биеэрээ дээшээ тэмүүл. Гайхалтай. Сайн байна. Дэлгүүрт танилтайгаа таарлаа. Бид бараг 1 сар, 2 сар уулзаагүй байхаа. Тэгээд тэр намайг маш их турсан байна гэсэн. Энийг сонсоход үнэхээр таатай байна. Яагад гэвэл би өөрөө ч гэсэн энийг анзаарах болсон. Надаас гадна бусад хүмүүс анзаарч байна гэдэг чинь үрдүн гарч байна л гэсэн үг. Тиймээс одоо зөвхөн урагшаа явна. Нэг ч алхам ухрахгүй. Өөрийгөө шин төрхтөгөр хурдан харахыг хүсэж байна. Гой даашинцтай бас үсээ гой засуулаад өөрийгөө толон тарахыг хүсэж байна. Ер нь бол энэ маш сэтгэл хөдлөсөн удаан хүлээсэн мөч. Өнөөдөр бол сүүлчийн хувиргалтын өдөр. Хөтлөгч маань үс чинь нүүр бодогчд сүүлийн зөвлөмжүүдээ өгч байна. Анжелика аль хэдийн студид ирсэн. Тэгээд Маша тэрэнд зориулж ямар дүр төрхийг сонгосныг харахаар сэтгэл хөдлөн хүлээж байна. Би эд шидийг хүлээн хонглоор алхаж байна. Бүсгүй маань финал хүртэл хувиргалтын үр дүнг харж чадахгүй. Тэрээр сандарч байгаа тул Маша Анжеликаг сэтгэл санаагаар дэмжиж байна. Энэ дүр төрхийг чамд тусгайлан зориулж бүтээсэн энэ чиний дотоод ертөнцийн байгаар нь харуулсан 100% чиний дүр төрх байх болно. Чам таалагдана гэдэгт итгэлтэй байна. Би ч гэсэн эргэлзэхгүй байна. Гайхалтай эхэлцгээх үү? Хоёулаа финал дээр уулзъя. Энэ дүр төрхийг би тэрэнд тусгайлан зориулж боловсруулсан. Эхэндээ Анжелика нөхөртөө таалагдахыг хүсэж байсан бол энэ удаа тэрээр юун төрөнд өөртөө таалагдан найдаж байна. Thank you.
Сайн байцгаана уу? 3 сарын өмнө бид өөртөө итгэлгүй бүсгүй төсөлтө авсан. Анжелика нөхөртөө таалагдахын тулд бидэн дээр ирсэн. Гэхдээ бидний хувьд тэр өөртөө таалагдах нь чухал байсан юм. Бид тэрний төсөлд аваа шууд бие галбирын засахаар ажиллаж эхэлсэн. Хоолтонд нь хербал аюул нитрожений бүтээгдэхүүнийг нэмсэн. Энэ бол жинхэнэ хөтөлбөрийн үндсэн бүтээгдэхүүн. Би өөрийгөө эрхлүүлэх шинэ хоол энэ байх болно. Тэрэнд өөртөө итгэх итгэл тачаангүй байдал дутагдж байсан. Тиймээс тэрник холсын бүжгийн хичээлд өрсөн. Тэнд миний тачаангүй байдал хаа нэгтээ гадагш цохиж байсан. Харин би чиний санааг гүйцээгээд тэрэн зориулж тачаангүй бодоо зураг авалтыг зохион байгуулсан. Над итгээрэй, халуухан байсан шүү. Би ер нь үдсгэлэнтэй гэдгийг мэдрүүлсэн. Энэ бүх хувцс дүр төрх үнэхээр дог байсан. Энэ үед Анжелика юун төрөнд өөрийнхөө төлөө өөрчлөгдөх хэрэгтэйг ойлгосон. Тэгээд миний гинтийн бэлэг тэрэнд энийг ойлгоход нь тусалсан. Нүхтөө, Анжелика өөртөө итгэхэд хэрэг болох бүгдийг бид өөрийн зүгээс хийсэн. Тэр одоо өөрчлөгдсөн. Тэр нэг тайзан дээр өөрөө. Би өөрийгөө хараахан хараагүй байгаа. Гэсэн хэдий ч би аль хэдийн наад жаргалтай байна. Яагад гэвэл энэ бол миний өдөр. Миний од болон гих цаг. Чи тачаангүй тод гэрэлцэн жижигхэн байхыг хүссэн. Өнөөдөр чи тачаангүй тод гэрэлцэн жижигхэн байна. Тэгээд хэн нэгэн чамаа гайхалтай эмэгтэй биш гэд хэлээд үзээсэй. Чи тансаг гайхалтай үзэсгэлэнтэй харагдаж байна. Гэхдээ энэ бүгд зүгээр л үг. Чамд харуулъя. Би өөрийгөө харахыг хүсэж байгаа ч би айж байна. Юунаас айгаад байгаагаа мэдэхгүй юм. Би өөрийгөө 3 гэдэг дүн авахыг сар мэдэрч. Тэрний царай нь ямар хөөрхөн байсан тэр хэвээрэл байгаа. Биеийн хэлбэр гэвэл тийм ээ 3 гэдэг дүн авахаар. Би ямар үдсэглэнтэй юм бэ? Маша, би үнэхээр 10 гэсэн үнэлгээ авахар болсон байна. Анжелика, чи санал нийлэх бах. Амархан байгаагүй. Чи саяхан төрсөн. Чиний бие мах одоо эргээд хэмдэ орох гэж өөрчлөгдөж байсан. Гэхдээ би зориглох тавьсан тэр зориглох руугаа тэмүүлж байгаа. Одоо тэгээд гарсан дүнгээ харцгаая. Чинлүүгээ очие. Анжелика бидэн дээр ирэхдээ 78 кг 300 грам жинтэй байсан. Яаж ингэж болох юм бэ? Өөрийгөө яаж ингэж сул тавьж байна? Би одоо байгаа гих шиг байхыг хүсэхгүй байна. Өнөөдрийн байдлаар чиний жин 70 кг 100 грам. Тэгэхээр хоёулаа 3 сарын хугацаанд 8 кг 200 грам жин хассан гэсэн үг. Сайн байна. Сайн байна. Бид тойргоосо 38 см-ийг хассан. Их байгаа үсттэй. Сайн байна. Бид үргэлжлүүлэн зорилго руугаа тэмүүлэх болно. Чамаг эрүүл амьдралын хэм маягийн клубт хүлээж бай. Үргэлжлүүлээд ажиллах болно. Энэ бол төгсгөл биш. Би хичээх болно, тэмүүлэх болно. Лиза надад туслана гэж хэлсэн. Лиза надад төвчээртэй хандсанд болон хийсэн бүгдэд чинь баярлалаа. Хизүү мөчөдөд чи үргэлж хажууд минь байсан. Маша, өдөр бүр чи надад үдсгэлэнтэй гэдгийг итгүүлж байсанд баярлалаа. Одоо үнэхээр чиний хэлсэн биелэл болсон байна. Алексей, тантай танилцсан гэдэг бол үнэхээр нэр төрийн хэрэг. Фото зураг авалтын төлөө танд чич талархал илэрхийлж байна. Өөрийгөө чихэрхэн үдсгэлэнтэй бүсгүй гэдгээ мартах үед энэ зураг руу хараарай мэдв. Баяр хүргэе. Гайхалтай зураг гарсан байна. Баярлалаа. Гоо сайхны галерей бол энэ онд надад тохиолсон, ер нь миний амьдралд тохиолсон хамгийн гайхалтай мөч байлаа. Маш том түлхэц, агуу том боломж байлаа. Эргэлзэж байгаа хүн байвал хизээч битгий эргэлзээрэй. Энэ яг шинээр ачааллаж байгаа юм шиг үнэхээр шинэ хуудаснаас эхэлж байна. Ингээд миний үлгэр, миний гоо сайхны галерей төгсөж байна. Гэтэл нөхөр минь байгаагүй. Би тэрний нүд рүү хараад би одоо 3 гэсэн үнэлгээ авахааргүй болсон гэж хэлэхийг хамгийн ихэд хүсэж байсан. Би 10-аас 10-ыг авна.